Би Отгон тэнгэрийн хүүхэд. Орчлонгийн хоймор завилсан цаст цагаан хайрхантай. Онгодын хүлэг үүрсэн хийморийн хий шиг дуудлагатай. Долоон бурхан одод нь ээжийн минь суун цацлаар ундаалсан дорнын хөх тэнгэр нь эцгийн минь тэрлэгний өнгөөр гоёсон. Би Отгон тэнгэрийн хүүхэд. Би Очирван бурхны элгээнжээ. Бүсдэн цэнхэр нуурынхаа хөвөөнд нь толидож өссөн. Барин тавин бадамлах солонготой хөөцөлдөж торнисон үхэр үхэр чулуугаар нь тэр хөллөж тоглосон үлгэр домгийн нутагтаа дураараа өсөж эрхэлсэн. Би Тэлмэн ичийн хүүхэд, би тэгшийн голын урсгалаа. Долоон товгор элсний алтанхан бидрээс үндэслэж домгийн наранд гэрэлтэн гоёмсог ургаж цэцгэлсэн. Бүдэрч унасан чулуундаа хайртай болж өндийсэн бүтэн дэлхийтэй хорвоод нутгаа өмчөрхөж гайхуулсан. Би Идрийн голын хүүхэд, би их хайрхны оргилоо. Ангирт нуурын уснаас алгааран хултгаж амсахад аршаан болдог. Ар хөвчийн уулнаас жимс түүж амтлахад эм болдог. Зүг чигээн дээдлэн наран зөвд тойроход дом болдог. Зүйрлэмгүй их нутгаа шүтэж явхад амьдралд дэм болдог. Би Завхан нутгийн хүүхэд, би Заяат удмын үргэлжлэлээ. Тайжовогт Лхагвасүрэнгийн Мөнхбаяр.